Нэгдүгээр бууруулах хүсэлгүй байна. Хоёрдугаар бууруулах боломжийг хайхгүй байна. Дахиад хэлсэн. Төсвийн зардлын 77 орчим хувийг урсгал зардал эзэлж байгаа. Урсгал зардал гэдэг бол нөгөө л боловсрол эрүүлэнд одоо байгаа зүйлээ яг одоо байгаагаар нь явуулж байгаа энийг л хангах одоо тэр албан хаагчдын цалин тавилга тоног төхөөрөмжүүд байхгүй юу. Тэгэхээр урсгал зардлаа ерөөсөө бууруулж чадахгүй болчихсоор бид нөгөө дотор нийгмийн татгалаа бууруулах боломж нь багасж байгаа. Төсвийн орон зай багасж байна. Тэгэхээр энэ урсгал зардлыг яаж бууруулах вэ гэдэг дээр л бодитгүйл хийж томхон зардал юм. Одоо бол нийгмийн даатгал халамж тэдэн төгрөг байна. Боловсрол тэдэн төгрөг тавилаа. Эрүүл мэндэд тэдэн төгрөг тавилаа гэл ингээд болчихж штэ. Тэгээд харин тэрийгээ дахиад жоохон нэмчихэл гэж ярьж байна. Гэтэл энэ маань үр ашигтай байна уу? Тогтолцоо нь зөв байна уу? Тэгээ энэ мөнгө чинь өөрөө яг ихэд тэр тогтолцоог сайжруулад цаашдаа үр ашиг гарах үр дүн нэмэгдүүлж гинүү гэдэг энэ процессоо сайжруулж энэ үр дүнгийн асуудлаа сайжруулахгүйгээр мөнгө тавиад явах юм бол одоо энэ чигээрээ ингээд бүтээмжээ сайжруулахгүй, зохион байгуулалтаа сайжруулахгүй, процессоо сайжруулахгүй ингээд мөнгө тавиад явах юм бол сүүлдээ бид нар олсон бүх орлогоо урсгал зардалтаа тавьдаг болох эрсдэлтэй байгаа учраас энэ томоохон хэмжээний урсгал зардлуудыг дахин зохион байгуулах суур өөрчлөлтүүдийг хийх л одоо бидний төсвийн шинжилгээний гол үзэл одоо үндсэн ажил тэр л байна.